Амьт цаануу эрхэм мөндөд үзэгчтэй. Үзэгч та бүхнийхээ амар амгалан Сингапур улсаас ирэн мэджилж байна. Нэвтрүүлгийн багийнхан бид энэ улсад хүрэлцэн ирсэн зорилго бол Asian Mining Congress буюу Азийн уул уурхайн хамгийн том хурлаас сурвалжлан нэвтрүүлэг бэлтгэх зорилготой юм а. Сингапур улсад жилийн хамгийн халуун сарууд эхэлж байна. Өдөртөө 25-аас 32 градусын агим халуун дэлхийн өнцөг болон бүрээс Аз твээс уул уурхайн салбарын төлөөлөгч бизнесменүүд энд хуран цуглаж байгаа юм а. Энэ жилийн хурлын нэг онцлог бол Asian Mining Congress-ийн бүтэн нэг өдрийг Монгол улсын уул уурхайн салбарын талаар ярилцаж өгүүлэх юм. Тийм ч учраас хөрөнгө оруулагч бизнесменүүдийн анхаарлыг Asian Mining Congress 2011 нэлээдгүй татж байгаа болтой. Ингээд Азийн уул уурхайн салбарын сүүлийн үеийн сонин содон мэдээлэлтэй Монголын Asian Mining Congress тавтай морил. Сангуугийн төвөөс мэдээлж байгаа нэвтрүүлгийн өмнөх дугааруудыг би та бүхэндээ бүгд найрамдах гитар дулсын тусгай захиргааны бүс болох Хонконгоос бэлтгэж байсан бол энэ удаад Азийн төдийгүй дэлхийн санхүү эдийн засгийн гол бүс болсон Сингапур улсаас хүрэх гэж байна. Тус улсад энэ оны 4-р сарын 3-аас 8-ны өдрүүдэд Asia Mining Congress буюу Аз твд Эренбэрэ тэргүүлдэг харин дэлхийн хэмжээнд 3-т орох уул уурхайн томоохон хурал зохион байгуулагдсан юм а. Сингапур бол харьцангуй залуу хийгээд түүхийн нэм бэрхшээлтэй он цагуудыг тулсан орон. Бүтэн зууны туршид Их Британи улсын колон байж, Малайдтай нэгдэн нэрэнд нь уусч, нэг улс болж, хожмоо задарч, эдийн засгийн хүнд цохилтод олонтоо нэрвэгцээ. Гэвч эцсийн эц тусгаар тогтносон дэлхийн санхүү эдийн засгийн төв болтлоо хөгжиж цэцгэлсэн багтам амжилтыг сингапурчууд бүтээж чаджээ. Сингапур газрын дорох баялаггүй орон. Гэсэн хідээч эдийн засгийн хөгжлөөрөө толгой зөхөж, хөрөнгө санхүүгийн хүчтэй урсгал энэ газарт давлгаалдаг учраас олон улсын бизнесменүүд Сингапурт цуглах дуртай. Тэдгээрийн нэг жишээ бол Asian Mining Congress олон улсын уул уурхайн баг хурал юм. Тус хурал энэ жил 7-р удаагаа зохион байгуулагдсан. Жил бүр уул уурхайн салбарын өнгө төрхийг тодорхойлогч бизнесменүүд дэлхийн өнцөг болон бүрээс Сингапур улсыг зорин ирдэг гэсэн үг ээ. Ашиг орлогын тэргүүн салбаруудын нэг яха аргагүй уул уурхай байсаар ирсэн. Газрын дорх баялаг, нөөцөд тулгуурласан энэ бизнесийн цар хүрээ жилээс жилд тэлсээр байна. Шалтгаан нь ашигт малтмал үнэт металл ундарч үржиж байгаадаа биш, харин ч их дэлхийн нөөц баялаг хумигдхын хэрээр уул уурхайн бизнесменүүд ашиг орлогын төлөө төв алгасан эрэлхийлж эхэлсэнтэй холбоотой. Дэлхийн ихэнх улс газрын дорх баялагаа хэдийн илрүүлж, түүнийг ашиглан хөгжих нь хөгжөөд авсан. Харин нөөцийн хувьд өнөөг хүртэл төдийлөн судлагдаагүй шинэ газар орныг олж экскаваторын шангаа эхлэн дүрх нь уул уурхайн бизнес эрхлэгчдийн гол зорилго болоод байна. Тэгвэл дэлхийн өнцөг болон бүрт байгаа энэхүү эрэлт хэрэгцээг хангах нь Asia Mining Congress-ийн нэг чухал зорилт юм. Улмаар энэ удаад уул уурхайн салбарынхны хамгийн их сонирхол татаж буй Индонез, Филиппин, Австрал, Өмнөд Африк, Монгол улс дахь санхүүжилт хэрэгцээтэй байгаа төслүүдийн танилцуулгад хурлын нэг хэсэг зориулагдсан юм. Австрали улс жишээ нэрдс баялгаар дэлхийн хамгийн баян орон. Тэр ч утгаараа хөрөнгө оруулагчид австралийн төслийг санхүүжүүлэхдээ дуртай байдаг. Гэсэн хідээч тус улсын ерөнхий сайд Жюли Гилардийн саяхан санаачлаад байгаа ялгаруулсан хүлэмжийн хийнийхээ хэмжээгээр татвар төлөх тухайд хуулийн төсөл нь тус улс дахь хөрөнгө оруулалтын ирээдүг нилээдгүй бүрхэг болгож буй талаар хуралд оролцогчид хэлж байлаа. Байгаль экологид эерэг нөлөө авчрах энэ төсөл олонний зүгөөс ихээхэн дэмжлэг авч байгаа хэдийч ногдуулах татварын хэмжээ нь хөрөнгө оруулагчдын санааг нилээд зовоож байгаа гинэ. Эсвэргээрээ Филиппин улсад хөрөнгө оруулалтын орчин олон улсын бизнесменүүдийг урайлан дуудаж байна гэж Филиппиний байгаль орчин эрдэс баялагын яамны нарийн бичгийн дарга Рамон Паче хурлын үеэр мэдэгдэж байлаа. Хөрөнгө оруулах хамгийн таатай улс бол Австрали гарцаагүй юм. Бас хүчтэй өрсөлдөж өгч уул уурхайн үйлдвэрлэлд ээлтэй, ойлгомжтой хуулирагдсан орчинтой улс юм. Гэхдээ бидэнд энэ салбартаа шинжилэл хийх, сайжруулах асуудал тулгараад байгаа нь үнэн. Цаашдаан улам хүндрэх хамгийн ихний асуудал бол ажиллах хүчний дутагдал гэж би үздэг юм. Дараа нь бизнес эрхлэх өртөг бусад орноос хэд өндөр байгаа асуудал юм. Зөвхөн уул уурхайн хөрөнгө оруулалт бус бусад худалдаа, арилжаа, дэд бүтээц, барилгын салбар хэд их өртгөр босч байна. Нүрс үйлчлийн хийн татварын хувьд одоогоор маш хүнд асуудал шиг харагдаж байгаа ч ийм татвартай дэлхийн ганц орн нь бид биш юм аа. Францаас эхлээд олон орн татвартай учраас явандаа хүнд санагдах байх хаа гэж би бодож байна. Филиппиний уул уурхайн салбарын хамгийн сайхан зүйл нь шударга, үндэслэл бүхий хууль эрх зүйн салбартай.
хариуцлагатай холбогдлолт болон хөрөнгө оруулагчдад ямагт ашигтай байдлыг үргэлж хангаж чаддаг юм. Америкийн хуулиас жишээ авч 1995 онд баталсан ашигт малтмалын хуулиар бол хөрөнгө оруулагчтай хоёр аргаар татвар төлөх гэрээ байгуулдаг. Бүтээгдэхүүн хуваах гэрээ 60% нь төрд, 40% нь компанид. Ордыг ашиглах жилээс хамаарч хувь хэмжээ татвар төлөх жил нь шалтгаална. За мөн техник санхүүгийн дэмжлэгийн гэрээ гэж бий. Энэ эхний 5 жилдээ компани ашгаа 100% авна. За 5 жилийн дараа 50% улсад өгөх. За эсвэл орлогынхоо 50% өгөх нөхцөлтэй байдаг юм. Дэлхийн уул уурхайн хараагаа бэлчээдэг өөр нэг газар бол яхарахгүй Индонез улс. Уул уурхайн үйлдвэрлэл эрхлэхэд газар нутгийн онцлог, байгалийн тогтцон, харьцангуй бэрхшээлтэй байдаг ч гэсэн тус бүс нутагт байдаг байгалийн баялаг нөөц нь олон улсын уул уурхайн салбарынхны анхаарлыг ирэхгүй татдаг юм а. Тийм ч учраас Asian Mining Congress-ийн бүтэн хагас өдрийг Индонез улсад санхүүжилтэд хүлээж байгаа төслүүдийн танилцуулгад зориулсан юм. Индонез улсад газрын доорх ирэн эхэлж байна гэж Asian Mining Congress-ийн үеэр зарлалаа. Аль 1800 оноос эхлэлтэй ашигт малтмлын хайгуул судалгаа 1936 онд дэлхийн анхны ордыг тус улсад илрүүлснээр энэ салбар идэвхтсэн гэж байна. Тэр цагаас хойш өнөөг хүртэл ихэвчлэн газрын дээрх болон өнгөн хэсгийн олборлолт зохилж ирсэн бол одоогоос эхлэн 2040 оны хүртэл Индонез улсад уул уурхайн үйлдвэрлэлийн газрын доорх ирэн үргэлжлэнэ гэлээ. Ер нь Индонез улсыг байгалийн гамшиг болоод байгалийн баялаг нь өдгөөгийн бараг шахуу ядуусын орон болгож хувиргасан гэхэн ч бий. Аль 1967 онд батлагдсан ашигт малтмлын тухай хуулийн цойгоог ашиглан гадны хөрөнгө оруулагчид сайхны хүртэл чамгүй ашиг халаасалсан гэлцдэгэ. Харин 2010 оны 1-р сард тус хуулийг нийлээд чамбай шинжилэн батлсан тухай Asian Mining Congress-ийн үеэр танилцуулж байла. Харин Индонезийн ойн тухай хуулинд авууштай залт олон байдаг гинэ. Тухайлбал газар нутгийнхаа нийт ойг дархалсан ой, олборлолтын ой, хамгаалалтын ой гэж гурван ангилсан ба уул уурхайн үйлдвэрлэлийн хор хөнөөлөс байгаль орчин ойн бүс нутгаа олон чухал залтаараа хамгаалж чаддаг нь өнөөгийн Монгол орны байгаль орчны бодлоготой бодож үзэхэд бас нэгэн туршлага юм билээ. Хөрөнгө онд зэсийн үн тон дутамдаа 100,000 долллараас дээш үзэлттэй байна. Металлын захад алтны үн сойлох 10 жил эхэлж байна. Дэлхийн гангийн зах зээл бүгд найрамд хэдтар тус энэтхэгийн үйлдвэрлэлд худалдаагүйгээр өнгөрсөн 5 жилийн хугацаанд өсөлттэй гарч чадахгүй байсан. Энэ бол уул уурхайн дэлхийн акулуудын зүгээс Asia Mining Congress-ийн эндэр дээрээс олон улсад хандсан зоригтой хийгээд бардам мэдээллүүдийн нэгийг хэсгэ. Жил жилийн тус хурлаар гол нэрийн түүхийд металлын ханш хэдгээрийн эрэлт хэрэгцээ чиг хандлагын талаар уул уурхайн томоохон компаниуд өөрсдийн боловсруулсан прогнозоо дэлгэдэг. Тэгвэл Asia Mining Congress 2011-с зарим түүхийд металлыг хэрхэн тансныг одоо харъя. Зис бол хүн төрөлхтний хамгийн өргөн хэрэглэдэг металлуудын нэг. Түүх сөхвөл Христийн тооллын өмнөх 8000 онд зисээр анх зоосон мөнгөхийн ашиглаж эхэлжээ. Харин өнөөдөр барилга байгууламж, эрчим хүч дамжуулагч, электроникийн бүтээгдэхүүн, үйлдвэрлэл, машин тоног төхөөрөмж, авто тээврийн хэрэгсэл, цахилгаан утас, ус дамжуулах хоолой, халаах болон хөргөх систем, алсын холбоо гих мэтчлэн бидний өдөр тутмын материалыг хэрэглэх зисгүйгээр төсөөлөхийн аргагүй. Та бидний автомашины мотор, тормоз, төмөр утас, холбогч, холхивчны амин сүнс нь зис. Суудлын нэг машин дунджаар 1.5 км урт зисийн орц бүхий утас агуулдаг байна. Өнгөрсөн 25 жилийн хугацаанд зисийн ханшийн график даваагүй ихтэй байсныг үзэгч та юу исандах вэ? Харин ирэх жилүүдэд зисийн үнийн үзүүлэлт тогтмол өсөлттэй байна гэж Asia Mining Congress-ийн оролцогчид дүгнцгэв. Өнөөдрийн байдлаар зисийн ханш тоон нь 9300 ам-долларын үнэтэй байна. Гэсэн хэдий ч Deutsche Bank энэ оны 9-р сард тон зэсийн ханш 8269 ам-доллар байна гэж тооцоолсон бол City Group 7274 ам-доллараар үнэлэгдэнэ гэж мэдэгдээд байгаа. Тэгвэл дэлхийн уул уурхайн салбарын акулуудын нэг Чайналко тэдгээрээс нилээдгүй зөрүүтэй там хэлж байла. 2008 оны эдийн засгийн хямралын үеэр зэсийн ханш 1 тон нь дөнгөж 2800 гаруйхан ам-доллараар хэмжигдэж байла. За харин энэ он гарсаар эхний сард бүгд найрамд хэтарлуулсан инфляцийн өөрчлөлт хэрэглээний дэсрэлтийн ачаар 10,190 долларт хүрч түүхэндээ дээд амжилт тогтоолоо.
Зэсэн ханши энэ нэрчээр 2011 оны туршид өссөөрл байх болно. Энэ оны сүлжээ ихэд зэсэн үн тон дутамдаа 100,000 долллараас дээш гарна гэж China Co Group үзэж байгаа маа. Хол зөрүүтэй эдгэр тамгуудын чухам айлын бодтой эсхийг одоо дүгнэх аргагүй юм. Ямартайч зэсэн ханши ийхүү тогтмол өсөлттэй байх нь нилээдгүй сүрэг үр дагавар авчирна гэж Америк нэгдсэн улсын геологийн хүрээлэнгийн шинжээчд дүгнэсэн байна. Жилээс жилд өснө нэмэгдэж байгаа эрэлтийг гүйцэхгүй нийлүүлэлт нь зэсийн үнийг хийх хөөрөгдөх магадлал өндөр гэж тэд үзжээ. Харин манайх шиг дэлхийн зах зээл дэх зэсийн ханшаас улсын төсвөн шууд хамаардаг оронд үнийн бодиттой өсөлт ашигтайгаар тусах нь мэдээж. Дэлхийд зэсийн үйлдвэрлэл эрэлтээ бүрэн хангаж чадахгүй байгаа бол харин гангийн салбарт энэ байдал эсэргээрээ. Одоогийн байдлаар дэлхийн хэмжээнд үйлдвэрлэгдэж буй нийт гангийн дөнгөж 76% ашиглаж буй юм. 2010 онд энэ тоо 82% тавьжээ. Энэ бол олон улсад гангийн үйлдвэрлэл жилээс жилд нэмэгцээр байгаагийн нэг илрэл. Салбарынхны санааг зовоож байгаа нэг асуудал бол бүтээгдэхүүний илүүдэлтэй байгаа энэ цаг үед гангийн ханш маш хурдтай өсөж байгаа нь тийм ч эрүүл үзэгдэл биш хэмээн Австралийн Fortescue Metal Group-ийн гүйцэтгэх захирал Russell Scrimshaw хэлжүүлсэн. Нөгөөтэйгөр 3-р сарын 11-ний өдөр Япон улсад тохиолдсон газар хөдлөлийн гамшиг гангийн салбарт хэрхэн нөлөөлж байгаа нь Asia Mining Congress-ийн бас нэгэн халуун сэдэв байсан юм. Япон бол гангийн салбарт бүгд найрамдах хятад улсын дараа орох томоохон үйлдвэрлэгч. City Group-ийн хийсэн судалгаагаар Японы гангийн үйлдвэрлэл 3-аас 4-р сарын хооронд 2% буурсан тун гарсан байналаа. Энэ бол тийм ч аюултай үзүүл биш л дээ. Ерөн Япон улс өнгөрөгч 2010 оны хэмжээнд 110 сая тонн ган үйлдвэрлсэн байна. За энэ онд түүнээс илүү хэмжээгээр үйлдвэрлэх бүрэн боломжтой гэж Копи Стил корпорацийн зүгээс үзэж байна. Ойрын 2 сард хүлээсэн алдагдлаа Япон улс оны сүүлч гэхэд хэдийнэ нөгсөн байх болно. Зөвхөн ган гэлтгүй Японы уул уурхайн боловсруулах үйлдвэрлэл тун удахгүй хуучин ирчээр ажиллаж эхэлнэ гэдэгт би л хувьдаа итгэлтэй байна. Ган үйлдвэрлэлийн гол түүхийн эд бол төмрийн үдр. Тэр ч утгаараа дэлхийн хэмжээнд гангийн эрэлт бий болоод бүтээн байгуулалт өрнөж буй цагт төмрийн үдрийн өөрөг улам бүр нэмэгцээр байх нь ойлгомжтой. Авт хэрэгсэл, барилга байгууламж, галт тэрэг болоод төмөр замын царг гих мэтчлэн тээврийн салбарын бүхэлдээ ангийг төмрийн үдргүүгээр төсөөлшгүй. Дэлхийд төмрийн үдр үйлдвэрлэгч 50 орн байдаг. Гэхдээ үйлдвэрлэлийн гол цөм нь Австрал, Бразил, Оросын холбооны улс, Канад, Энэтхэг бүгд найрамд хятад улс, Америк нэгдсэн улсад төвлөрдөг байна. Эдгээр 7 орн дэлхийн нийт үйлдвэрлэлийн 96% дангаар хангадаг. Өдгөө дэлхийн хэмжээнд 230 тэрбум тонн төмрийн агуулмж бүхий 800 тэрбум тонн төмрийн үдрийн нөөц бий гэж үздэг. Түүний 110 тэрбум тонн нөөц нь Америк нэгдсэн улсад байдаг байна. Тиймдээ ч энэ салбарт Америкийн тоглогчид хүчтэй өрсөлдөгч байсаар ирсэн юм. Зарим шинжээчид төмрийн үдрийн ханш ойрын 5 жилд бууралттай байна гэж үзэж байгаа юм билээ. Миний хувьд бол эсрэг байр суурьтай байна. Энэ оны эхний хагас жил гэхэд төмрийн хүдрийн ханш тон дутамдаа өмнөх жилийн мөн үеэс 20% өснө. Энэ бол бодиттой тоо юм шүү. Төмрийн хүдрэг үйлдвэрлэгчид том баг гэлтгүй хүрээлэн тэлж байна. Жишээлбэл энэ салбарт жижиг тоглогчдын тоонд ордог Португалийн MMX 2010 онд өмнөх жилээс 23% илүү төмрийн хүдрэг үйлдвэрлсэн байлээ. Харин Англо Американ 2014 онд 80 сая, 2020 онд 150 сая тон төмрийн хүдрэг үйлдвэрлэх төлөвлөгөөтэй байгаа. Энэ мэдчлэн олон нөхцөл байдлаас төмрийн хүдрийн үйлдвэрлэл ханшийн боломжийн ирээдүг харж болно. Лондонгийн металлийн биржид унц залт өчтөрийн байдлаар 1486 ам доллараар үнэлэгдэж байлаа. Энэ бол сүүлийн саруудын турш тогтмол өсөлтөөр ирсэн ханш. Тэгвэл тус үнэт металлийн өсөлтийн яг энэ үеийг эд өсөлтийн эхлэл гэж Asia Mining Congress-ийн оролцогчид тодорхойлж байна. Алтны түүхэн цаг хугацааг 10-аар авч үзэх юм бол өнгөрсөн 10 жил бол эд олборлолт нийлүүлэлтийн үе байсан юм. За тиймдээ ч энэ металлын ханш төдийлөн үнд хүрэх чадахгүй өнөө хүрсэн гэж хэлж болно. Миний хувьд энэ салбарт Риотинто Групээс эхлээд Австралийн уулуурхай металлургийн институт гээд нэг чиглэлээр дагнаж ажилласан 30 гаруй жилийн туршлагаас энэ дүгнэлтийг өгдөг юм. Харин ирэх 10 жил алтны ханшийн хувьд олон рекорд эвдсэн цаг хугацаа байх болно. Алтны шин норд нөөц одоо хосч илүү үнд хүрч тэр чинийгээр энэ металлын дэлхийн зах зээл дэх ханш өссөөр байх болно.
2001 онд унцалт 280 ам доллараар үнэлэгдэж байсан нь энэ металлын 21-р зууны хамгийн доод ханш гэж үздэг. Улмаар 2006 оны 5-р сард 725 ам долларт хүрэхэд сүүлийн 25 жилийн хугацаанд рекорд үн хэмээх металлын захад шуугцгаж байв. Харин одоогийн байдлаар унцалт 1486 ам долларын ханштай байгааг дээрхилсэн. Энэ оны эцсийгэд унцалтны ханш 1690 доллар, харин 2012 оны эхний улиралд 1750 ам долларыг давна гэж Asia Mining Congress-д оролцсон салбарын бизнесмэнүүд прогнозлж байсан юм. Нөгөө төгөр дэлхийн зах зээлд харалт буюу коксчх нүүрсний үнэлгээ үйлдвэрлэлж, ирэх жилүүдэд өсөн нэмэгдсээр байх нэ. Нүүрсний хувьд бол мэдээж эрчим хүчний нүүрс болон металлургийн коксчх нүүрс гэж хоёр хуваагдчихж байгаа. За коксчх нүүрсний хувьд бол мэдээж үн бол мэдээж зах зээлийн нийлүүлэлт болон хэрэглэнээс л хамаарна. Хэрэглэний хувьд бол хятад улсын эдийн засгийн өсөлт төмрийн үйлдвэрлэл эрчимтэй нэмэгдэж байгаа. Ер нь өнгөрсөн жил 2010 онд хятад улс бараг 47 сая гаруй коксчх нүүрс импортлсон тоогоороо дэлхийд Японы дараа орж одоо хоёр дахь том импортлогч орон болж байна. Сая бас одоо Японд болсон газар хөдлөлт цунамигийн гамшиг тооцоод үзэх юм бол бас тодорхой хэмжээгээр буцаж одоо нөхөн сэргээлт одоо засвар хийхдэх хөрөнгө оруулалт бас төмөр шаардлагатай. Тэгэхээр бол энэ нь бол хэрэглээ коксчх нүүрсний хувьд бол нэмэгдэнэ гэж бодож байна. Нийлүүлэлтийн хувьд болох теэр Квинслендэнд болсон сая тэр оны ихэр сүүлэр болсон үер яаж нөлөөснөг хүн болох юм мэдчихэж байгаа. Тэгэхээр бол энэ хандлага нь бол коксчх нүүрсний үн өрн нэгэн тааламжтай нөхцөл бүрдээд байгаа гэж бодож байгаа. Үйлдвэрлэгчийн хувьд шүү дээ. Мэдээж хөгжиж байгаа том хоёр дүүрэн байж байна. Хятад байна, Индик байна. Эдгээр орнуудын одоо өөрийн эдийн засгийг хөгжүүлэхийн тулд бол мэдээж төмрийн үдрэгтэй, төмрийн үдрэгийн хөгжүүлэхэд бол нүүрс хэрэгтэй. Атлантикмаа бас энерги нэлийн тэй байнга хэрэгцээл өсөж байгаа тохиолдолд бол одоо эрчим хүчний нүүрс ч гэсэн бас ирээдүйн нүүрс тэгэхээр сайн чанарын нүүрсүүд ер нь бол өрийн 10-20 жилдээ бол энерги гэсэн бол байнгын эрдэлт хэрэгтэй байх юм гэсэн ойлголт бүгдөө. Asia Mining Congress-ийн үеэр яригдсан гол гол асуудлуудыг үзэж та бүхэндээ бид хурангуйлан хүргэлээ. Энэ жил шив шинхэн төслөө танилцуулж санхүүжилт ирж яваа компаниуд ирэх жилийн үдэд гэхэд санхүүжилтэд хэдийн олчсон төслийнхөө үе шат хөгжлийн талаар ярилцаж байх нь Asia Mining Congress буюу Азийн уул уурхайн 7 хоногийн хамгийн гол үр дүнгуудын нэг юм а. Asia Mining Congress 2011 уулзалтаас бэлтгэсэн бидний цуврал нэвтрүүлгийн эхнийх үгээр өндөрлөж байна. Asia Mining Congress 2011-ийн Монголын өдрийн талаарх дэлгэрэнгүй мэдээллийг үзэгч та бүхэн цуврал нэвтрүүлгийн дараагийнхаас хүлээвч үзэх боломжтой. Баяртай үзэгчтэй.